Улсын хурлын дарга гэх мөшөдөө Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 12-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гарах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хил зэксэх асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн хурлаанаар хэлцлээ. Улсын хурлын гишүүн Аюур Сайхан газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гарах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хилцэх үед асуулт асууж хариулт авсан. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх хэсэг асуудлыг дэмжиж, чуулганы нэгдсэн оролдооноор хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, тусгай хэрэгцээнээс гарах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилцэх талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За хойлоо. За хууль санаачилж ихтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдсон асуулт